шүү дээ. Хутгангуут нь хутгаан дээр нь хавир болгоод Кенни Бедел UK аваад аваргыг одоо Лаша Бекаурыг ялсан энэ жил. За, ерөнхий харьцаа 1-1 харьцаагаар гүржүүд барилдааныг Жоржиа, Грузин, Гүрж улс бүхийн орон гүрж. За, эрчүүд нь бол одоо бүрэлдэхүүний хувьд бол одоо эрчүүд нь бол гарцаагүй их зөрүү гарч байна л да. Зөв эмэгтэй дээр бол эмэгтэй хятадын за тонгорсон хятад зээ толгой авч тонгороо энэ цэвэрлэлтэй ямар аймар савба. За, Лаша Гужижаны эндээ жины ялтанд одоо сэтгэл хангалуун байлгүй яах вэ? За, баг дээр хувь дээрээ мултарчихсан, одоо тэгээд баг дээр аварга ууртай байгаа даа Лаша Бекаури. Олимпийн шаардлагат болсон. Ерөнхий харьцааг 2-1 болголоо. За, одоо нэмэх тал Софи Сомкошвили гарч ирэх юм байна тэр цаана. За, Ханки гэдэг одоо залууг толгой авчиж тонгороо дархан тонгороогоороо гүрж тонгороо гэж юу гэдгийг харууллаа да аварга. Гүрж тонгороо гэдгийг юу гэдгийг харуулж. За, баруун давлаалын чихээд таазаа ингэж гож ихж байгаа тараад тэр толгой авчиж тонгорчж байгаа тэр яа яа яа. Мэхний гүйцэтгэл, төгсгөл, нисэлт гээл одоо гарцаагүй л таситал болох хүндийн төвөг нь өөр дээр татаад болгож байгаа штэ. За, аварга 2-1 болголоо, одоо үүргээ биелүүлсэн. За, Нью Шинран Софи Сомкошвилитэй гарч ирлээ. За, энэ ер нь Шинран бас ялчих магадлалтай шүү ер нь. Бол энэ хятадын 20 настай өнгөрсөн татж байгаа баруун шилдэг авах гэсэн. Абу Дабигийн их туулгын мөнгөн медаль. За, тэр хувь дээр өчигдөр юу болсон юм бол доо? Өчигдрийн яаж байгаа л юу ажилтай энэ Сомкошвили. За, тоглоо. Санаа зөв өчигдөр Сомкошвили хүрэл авсан өмнө Солонгосын Ли Хёнжид шөвгийн 16-д ялагдсан. Тэгэхдээ л одоо энэ нүд хавдсан л байна да. Сомкошвили. За, Шинран бол өчигдөр Милица Запичид нэмэх 78 D хэсэгт Сербийн шилдэг Милица Запичид ялагдаж мултарсан. Өчигдөр хоёулаа л мултарсан хоёр. Өнөөдөр баг дээр гарч ирж байна. За, байдгүй дээ. Үүрхгээ тэр худлаа суучлаа сая. Эхний торгуулийн харьцаа 1-1. За, талж давлаад одоо энэ чинь тонгордгийн бол одоо тонгороо ачаа ирнэ. Зөрөөд мордоо суусан. Гараа алдлаа, гараа алдаа даралт руу шилжлээ дээ. Тэр гараа алдаа, гараа хөгшүүлж алдаад толгоон талаас их биений урдаас одоо хүнд жингийнхэн даралт авах юм бол хэцүү л дээ гарахад 5 секунд юко, 10 секунд вазари. За, ямар ч юко авцсан явж байна. 10 секунд вазаа, за энэ алдахгүй нэ. Бүснээ задгасан юм байна. Наад талын гар цаг руу гараад байна. 10 секунд вазари болсон. За, ойлгомжтой болж байна. Ерөнхий харьцааг 2-1 болголоо. Ялах ёстой хүн яллаа да Шинран. Ялах ёстой хүн ялжээ шүү. 2-1. Боломжийн хадгалсан хятадууд. За, 2-1 болгосон. First point for Team of People's Republic of China. Эрчүүд нь ялаад ахтал тэгэл ер нь гүржүүд юу юм л та. Илүүрх чинь л дээ. Гараа алдаад яхан. За, нэмэх хэрд өчигдөр мөнгө авсан дэлхийн алт мөнгө хүрэлтээ олимпийн мөнгө медаль алдарт Гранд шишүүлийн аварга Литэй гарч ирлээ. Ли Руй Шуан гэж залуутай гарч ирж байна. За, ийм нэг залуу байгаа. Азийн аваргын медаль байхгүй, Гран при Гранд Сламын медаль байхгүй Ли Руй Шуан. За, аварга зүүн шилдэг аваад хагалаа түшиглээд үндсэн зүүн дээр өчигдөр 30 насандаа дэлхийд дахин нэг удаа финалдаж одоо гарцаагүй дэлхийн шилдгүүдийн нэг гэдгээ харууллаа Гурам Тушишвили. Финалийн барилдаан сайхан болсон. Дэлхийгээс одоо 2 жил дараалан 24 25 онд дэлхийгээс мөнгөн медаль авлаа. 18 онд дэлхийд түрүүлсэн. 22 онд дэлхийгээс хүрэл авсан, дэлхийгээс өчигдөр дөрөв дэх медаль авлаа. Аргагүй бас дэлхийн том аваргуудын нэг гэдгээ бол. Дахин дахин баталлаа да, баталбараа биелүүлсэн Гурам. За одоо хөмрөө нь орж ирнэ зүүн дээр, хутгаа нь орж ирнэ, дохоо ачаа орж ирнэ, тонгороо орж ирнэ. За хоёр үүрэгээрээ шунагаачин да, зүүн баруун хоёр үүргээр хоёр үзүүрийн ханзун дээрээс сап гээл сууна. Ялангуяа дархан зүүн хүрээчд олон шөнийг нураас үрээд. За зүүн давуулах юм бол гүрж тонгороо орж ирнэ тэр. Энэ тонгороо тэр. За лигийн хувьд одоо тэгээд алдах юм байхгүй штэ. Цолтой нь биш биетэй нь барилдана тэгээд бас жингийн том аваргатай гарч ирлээ. Шийдэж л барилдах хэрэгтэй. Хүлээх юм бол тэгээд Гурам дунна штэ. Хүлээх юм бол Гурам дунна. Тэр ойлгомжтой. За нөгөө талд Бразил, Казахстаны багуудын за хөмөрчлөө. Хөмрөөд гар хүсч уургалж хөмрөөд ялимгүй дутууцсан толгой дээр нь дараа суусан. За туушаал гэдэг нь. За нөгөө талд Бразил Казахстаныг 4-тэгээр дутуу гаргачихжээ. Казахууд яасан сул удсан юм бэ? Бразил бүр 4-тэгээрээ ялагдсан байх юм. За нөгөө талд ингээд одоо юу яаж гин? Герман Азербайджан гарч ирж байгаа юм байна нөгөө талд. За тэгэхээр суугдангуут нь гарыг нь гадуур нуургалаад ингэрээ атгаад за одоо энэ хөмөрнө л дөө тэр одоо хөмөрнө тэр. За өрсөлдөгчийг тэсрэхгүй байх юм, өрсөлдөгчийг одоо дутуу хүндэнэ гэж байхгүй. Гурам хашир аварга хоёр торгуультай явж байна. За нөгөө талд Азербайджан Герман шүгийн 16-гийн сүүлчийн барилдаан. За ингээд энэ гүрж хятад болон Азербайджан Германаар ингээд шүгийн 16 дуусч байна үзэгчид ээ. Тэгээ удахгүй хэдхэн ором дараа шүгийн 8 залгаа шууд эхэлнэ. За Ли баруун руугаа суугаад үрсэн. Дутууцсан. За Казахууд одоо дөрөв тэгээр шүүрдүүлсэн байх юм Бразилийн шишээд. Исет Кванов, Казибаев. За эмэгтэй ч хэцүү л дээ. Эмэгтэй сул л да. 52-ийн Абиба Абажокинова. 57 өксөж орж ирээгүй байна. Тэгээ ялагдсан байна. Тэгээд одоо арга байхгүй тэгвэл ялагдана л даа. Дөрөв тэгээрээ шүүрдүүлсэн байна. За үүрэгээ явахгүй байх юм. Гурамын хувьд үүрээ нь явахгүй байна. За эрэгтэй дээр одоо Олимп дэлхийн аварга Лаша Шавдаташвили 73-т алга даа. За энэ хөмрөө явлаа. Хөмрөөд явсан. Михаил Бахбахшвилийг одоо сойж байна. 73-та гүржүүд холимог баг дээр Лаша юу ачлаа холимог багийг гүнжиж байна. За Георги Трашвили, Георги Чигалидзе хоёр байдаг штэ Гүржийн 73-т. Энэ хоёрыгоо биш Бахбашвилийг сонголоо. Гүржүүд багийн 73 дээрээ. За торгодог юм болов да. Ойлгомж. За нэг харлаа да Роберто Журлиа. За одоо Гурам ялвал тэгээ 3-1-ээр холдоно ерөнхий харьцаа. За анхад ашиглалаа. Ханзуудаа зүүн давуулаад. За хөмөрнөө. Хөмрөө тонгороо оржин. За урагшаа чирсэн. Нэг хахтар унаж шиддэггүй юм л та Гурам. Нэг хахтар бас унаж шидээд байдаггүй. За Тимур Назазаг харуулж байна. Этэрэл Либертианыгийн нөхөр Гүржийн 60 шилдгүүдийн нэг. За ингээ 3 торгууль ирсэн 3-1 харьцаагаар илэрхлээ. Хоёр аварга нь Гурам Шишвили, Лаша Пикаро хоёр үүргээ биелүүллээ. За бас Мирам Чантурия бас чухал ялалтыг авлаа. Юун дээр? Хасах тал дээр. Чантурия. За одоо отхон дэлхийн аварга, шинэхэн дэлхийн аварга Этери Либерталиани гарч ирж байна да. За энэ жилийн дэлхийн аварга үнэхээр нэг ганган шүү түрүүлсэндээ Тао Ю Ин гэж одоо хятадын тамирчин та гарч ирлээ. Энэ оны өнгөрсөн сар Душанбегийн их тулгад хөрөн тал авсан. Өнгөрсөн оны дэлхийн залуучдын аваргын мөнгөн далдаа хятадын залуу тамирчин Тао Ю Ин. Шинэхэн аваргын аманд очлоо. За, алдах юм байхгүй дээ. Одоо яаж өрөлдөх юм байгаа. За, Этгэрэж үнэхээр одоо ганган байгаа даа. За, давуулсан. За, барьцын салгаа дээр нь туссан Этери. За, үнэхээр гайхамшигтай түрүүлсэн. Энэ жилийн дэлхийн аварга одоо Этеритэй юу ярих вэ? Бүхэл одоо шилдгүүдийгээ дуусгасан даа Этери Либерталиани. За, ялах юм бол 4-1-ээр ингээ гаргах нэ. Таамгийн дагуу шөвгийн 8 руу орох нь. Одоо Этери ялах юм бол 4-1-ээр Хятадыг ялах нь. За, нэмэх талдаа Нью Шинран нэг ганц ялт авлаа да. За, энэ Хятадын залуу охиныг ямар уралдаантай харъя. Этеритэй яаж үзэх нь вэ? За, үндсэн баруун. Баруун үүрээ орж ирнэ. Тонгороо орж ирнэ. Баруун унчид, баруун давуулж гуйдаа, баруун хөмрөө гутгаа мордоо хавраа итэ үндсэн баруунаас зүүн рүүгээ шахаад татчихна Этери Либерталиани. За, татчаад баруун шилдэг аваад алдсан баруун өндөр дараад за таазраад энэ зүүн шахалттай энэ орж ирнэ. Тэр барьц байрал орж ирвэл Этеригийн зүүн шахалттай орж ирж чаддаг. За, Хятадын тао бол юу юм бэ бас? Баруун юм байна. Тэгэхээр одоо тал Этеритэй тал нийлэхгүй гэсэн үг энэ охин. Өнгөрсөн сард Душанбегийн их тулгал төрөл аваад ирсэн. Өнгөрсөн онд бас дэлхийн залуучдаар бол мөнгөн медаль авч гарч ирсэн тао юу юм? За, этер гэдээ орилоод байна одоо гүржүүд. За, баруун шилдэг авлаа да Этери. За, баруун зүүн дээр дараа салгасан тав. Татчгаа зөрөөд баруун шилдэг авах гэсэн. За, ханцууд орж одоо таллаа давуулна л да. Тал одоо энэ чинээс ч одоо гүрж тонгороо орж ирнэ штэ. Чигээ тонгорч. За, гутгасан утгаагаа хөмрөө олголоо. Барьцын салгаа дээр нь тогтлоо тав. За, энэ жилийн хувь дэлхийн аварга дээр тав эзэн орон Унгарын Кити Ковачт ялагдаж мултарсан. За, Этери Ди хэсгийг голоод Ким Жүхэг ялаад Оросын Дарья Мицецкая буюу одоо Курбан Мамадоваг ялж 8 үлдээд Финляндийн Пехла Салоненыг ялаад хагас уралдаанд Майса Бардаеваг ялаад аваргын төлөө Момо Тамаокийг хоёр хөмрөөл дуусгасан Этери. Үнэхээр одоо гоё түрүүлсэн энэ жил бол. За, цол дагаж бэр гэж одоо тэгээд 28 оны Лос Анжелесын олимпийн өмчлөгч Этери ер нь дахиад дэлхийн медалаа хослуулах боломж магадлал маш өндөртэй. Медалийн өнгө нь ямар байд юм байгаа Этери. За, дахиад таллаа давууллаа да. За, баруун шилдэг авлаа да. Наалаа. Наасан. За, одоо за баруун зүүн дээр нь хийнийхээ баруун зүүн дээр дарсан. Сайн л дарж байна да. За, дахиад зөрж дараа баруун давуулаад туссан хутгалаа. Хутгаа дутуулсан. За, нөгөө талд Азербайджан Германы шигшээгүүд шөвгийн 16-ын сүүлчийн барилдааныг хийж байна. За, Сонгшүүлийн өчигдөр Ли Хёнжитэй барилдаж байгаад нэмэх 78 тэр нэг нүд ер нь таглуулсан байх шүү. За, гүржийн эрчүүдтэй юу ярих вэ? Одоо 73 хасах 90 нэмэх 90 бол ерөөсөө яг л гүржүүдийн өөр багийн барилдаанд бол гүржүүдийн жин л дээ. Тэгээд 57-д одоо ийм нэгэн сайхан аваргатай боллоо гүржүүд Этери Либертал. Аварга болсон. 28 оны Олимпиад ер нь дэлхийн алтаа олимпийн алтаа гэрлүүлнэ гэж үзэн дээ тэрэ. За, ухасгаа баруун шилдэг аваад алсан, зүгээр талдаа дагуулаад гутгалаа. Гутгаад ий яа, цээж эргүүлээд уян юм аа. Цээж эргүүлээд тогтлоо одоо. Цээж эргүүлээд тогтлоо. За, энэ дээр хавирцсан тэр. За, ухасгаа зөрөөд хутгалаа, хутгаад талаж давлаа, хутгаад дутсан. Сүүлийн 10 руу орсон. За, баруун зүгэнд хавь дахиад хавираад юко авчлаа. Хоёр хавирлаа да Этери. Хоёр хавираад шинэхэн дэлхийн аварга дуусгаж байна да. За, 6 секунд үлдлээ. За, 96 оны Атлантын олимпийн хүрэл мэдалт одоо Сосо Либерталиани гэж одоо Гүржийг тусгаар улс болоод гарч ирэхэд нь Гүржийн тусгаар улсын анхны олимпийн медалийг 96 онд Атлантын олимпиад авч байсан Сосо Либерталианигийн зээ дүү гэж явдаг. Этери Либерталиани. За, 4-1-ээр яллаа да таамгийн дагуу. Гүржийн бүжигтэй шигшээг. Шөвгийн 8 руу орлоо. За, шөвгийн 8 дээр гүржүүд Италийн багтай одоо тун хариуцлагатай барилдааныг хийнэ дээ. Итали гүржүүдийн барилдаан сонирхолтой болно. Гоё болно, ер нь бол өндөрлзүүлнэ. За, 8 дээр ингээд Япон Узбекистантай, Франц Өмнөд Солонгостой, за Итали Гүржтэй барилдаж байна. За, одоо нөгөө талд Герман Азербайджаны ялсан Бразилийн шигшээ багтай таарнаа. Бразилийн шигшээ багтай таарна. So ladies and gentlemen, on tatami one, now we have break, some break on tatami one. Auf Englisch so soon again, soon as we are together. Get this started soon again with Samira Ibiza. Michael Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч Бичил Глобус банк бус санхүүгийн байгууллага эерэг өөрчлөлтийг түгээн. Körperpersönlich Gewicht plus 92 Kilogramm. Verlierer. Хүсэл тэмүүлэл. Шаргуу хөдөлмөр. Сахилга бат. Амжилтанд хүргэгч. Боломж ирэхэд зөв шийдвэр чухал. Шийдвэрт тань хүч нэмнэ. Бичил Глобус банк бус санхүүгийн байгууллага. Хүсэл тэмүүлэл. Шаргуу хөдөлмөр. Сахилга бат. Амжилтанд хүргэгч. Боломж ирэхэд зөв шийдвэр чухал. Шийдвэрт тань хүч нэмнэ. Бичил Глобус банк бус санхүүгийн байгууллага. Хүсэл тэмүүлэл. Шаргуу хөдөлмөр. Сахилга бат. Амжилтанд хүргэгч. Боломж ирэхэд зөв шийдвэр чухал. Шийдвэрт тань хүч нэмнэ. Бичил Глобус банк бус санхүүгийн байгууллага.